Цаана уу манай Америкийн Монгол судлалын төвөөс сард 2 удаа Монгол судлалын сэдвийн хүрээнд зохион байгуулдаг цуврал ихтгэлд оролцож байгаа та бүхэнд баярлалаа. Намайг Ган Тунгалаг гэдэг Америкийн Монгол судлалын төвийн ажилтан. Өнөөдрийн ихтгэл маань та бүхэнд Facebook live-аар явах байсан боловч техникийн садлын улмаас явахаар болоод зөвхөн Zoom-ээр болж байна. Та бүхэн сонирхсан асуулт байвал ихтгэлийн төгсгөл Zoom чатаар үлдээгээрэй. Тэгээд энэхүү ихтгэлийг бас бичлэг болгон сүүлд нь үлдээнэ. Өнөөдрийн ихтгэлийг шинжлэх ухааны академийн археологийн хүрээлэнгийн хүрэл төмрийн үеийн судалгааны салбарын эрхлэгч Монголын археологчдын холбооны удирдах зөвлөлийн дарга доктор Цэдүр Бат явуулна. Ихтгэлийн сэдэв нь хүннүү эзэнт гүрнийг цогцлоосон ба монголчуудын угсаа гарал эзлэх байр суурь. Ихтгэгчийн талаар танилцуулъя. Цагааны Түр Батн 1995 онд Монгол Улсын их сургуулийг түүхч, их бичиг судлаач мэргэжлээр төгссөн. 2000 онд Монгол Улсын их сургууль түүх археологийн магистр, 2004 онд Хүннүүгийн жирийн иргэдийн оршуулгын зан үйл сэдвээр докторийн зэрэг хамгаалсан. 2016 онд профессор цолд хүртсэн. Монголын болон гадаадын 6 эрдэм шинжилгээний сэтгүүлийн эрт дагцын гишүүн хүрэл түрүү төмөр үеийн үеэс Хүннүү ба Эртний улсуудын үеийн археологийн судалгааны чиглэлээр 25 жил ажиллаж байна. Манай урилгыг хүлээж авч ихтгэл тавьж байгаад баярлалаа. Ингээд доктор Түр Батын ихтгэлийг сонсцгоё. За энэ оройн мэндийг хүргэе бүгдэнд нь. Америкийн Монгол судлалын төв намайг ураад бас энэ нэр хүндтэй ихтгэлийн одоо энэ цувралдаа багтаасанд талархаж байна. Та бүхний ажилд бас амжилт хүсье. За миний ихтгэл бол одоо энэ хүннүүдээр төвлөрч байгаамаа. Хүннүүгийн өмнөх үеэс эзэнт гүрний төр улсын гарал үүслийг нь яахан яриад тэгээд дараа нь хүннүүгээс хойш нь тийм үү одоо тэр угсаа гаруулгын асуудлыг бас ялангуяа монголчуудын угсаа гаруулт хүннүүчүүдийн гүйцэтгсэн үүргийг би бас чухалчилж ярих гэсэн юм аа. Тэгээ үндсэндээ хоёр хэсэгтэй байгаа. Нэгдүгээр хэсэг нь болохоор эзэнт гүрэн, хүннүүгийн эзэнт гүрэн, за эзэнт гүрний өмнөх эзэнт гүрэн байгаа хэсэг талаар гол санаа нэг юм мессеж байгаа. Тэрийг та бүхэндээ хэлэх санаатай. За тэгэхээр хоёрдугаар хэсэг нь бол угсаа гаралтай. Гол төлөв генетик археологийн судалгаан дээр тулгуурсан юм байгаа. За би бол одоо яг Хүннүү буш та ажиллаад яг 30 жил болж байгаа юм. Анх 1991 онд Бацаахан багшийн удирдлагаар анхны одоо хээрийн судалгаанд оролцсон үеэр бас Хүннүү буш малтсан байдаг. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Дэлгэр хаан ууланд. За тэрнээс хойш бол ер нь Хүннүүгийн археологийн сэдвээс бол ерөнхийдөө холдоогүй. Эдгээр сүүлийн бас 15 жил энэ хүрэл төмрийн үеийн судалгааны асуудалд бол голж анхаарч байгаа боловч Хүннүүгийн маллын хийсээр байгаа. Юу байна? Хүннүүгийн булшны маллахыг бол одоо яг юунд хийж байгаа? Тамирын улаан хошуу гэдэг энэ Хүннүүгийн хамгийн том оршуулгын газар, жирийн иргэдийн хамгийн том оршуулгын газар хийж байгаа. 2003 оноос хойш тасралтгүй 13 оноос хойш тасралтгүй маллах хийдэж байна. За 2001 2003 онууд бас маллах хийсэн. Хүннүүгийн одоо Монголд байдаг цорын ганц хүн байнга оршин сууж исэн суурьнд бол бас маллах хийсэн 2005-аас 2008 онд энэ Бороогийн суурин гэж суурин байдаг. Сэлэн аймгийн Мандал сумын нутагт. За тэр бол хүн байнга оршин суудаг, газар тариалан гар урлал эрхэлдэг байсан ийм суурин байгаа. За 90-ад онд бол одоогоор малт судлаад байгаа хамгийн том бүхэлдэн малтсан одоо цорын ганц дурсгал болох энэ Бурхан толгой оршуулгын газар Булган аймгийн Утга өндөр сумын энд бол бас маллахт нь оролцож ажилласан байгаамаа. За ингээд би өөрийгөө ерөнхийдөө Хүннүүтэй холбоотой учраас товч танилцууллаа. Одоо тэгээд энэ орё.
лекц руу орё. За хүрлийн үеэс эхлэх гэж байгаа юм аа. За хүрлийн үеийн судалгаа бол сүүлийн 20 жил маш эрчтэй явсан. Ер нь маш бүрхэг байсан л да. 1990-ад оны төгсгөл үе гэхэд чи ердөө Монголд хоёрхан угсаатан соёлын ийм хүрлийн үеийн бүс нутгийг ялгцсан байсан. За сүүлийн үеийн 15 жилийн маш эрчтэй судалгааны үр дүнд бол бид нэр хүрлийн 3 үеийг нь тусад нь ялгаад за тэгээд хүрлийн өмнөх үе буюу энеролит гэж ярьдаг. Зэс чулууны үеийг бас багтаагаад ийм 4 шаталбартай ийм схем зурчаад байгаа юм л да. За нэлээд олон төрлийн дурслууд бас энэ дээр нэмэгдэнэ. Ерөнхийдөө бол 400, 600, 800, 600 жилийн ийм хугацаатай ийм 4 үе шатаар дамжиж хүрлийн үе хөгжсөн гэж үзэж байгаа. За энэ бол манай одоо хөрс сэргэлдэх бүс нутгийн археологийн бусад соёлуудтай сайн уялдж байгаа он цаг нь бол нэлээд баталгаатай болцсон ийм систем байнамаа. За эндээс бол бид нар хожуу хүрлийн үеийн хөрвөл рүү анхаарна. За энэ бол хэрэгсүр ба бугун өшөөний соёл гэж алдартай дурсгал байдаг. За ер нь Монголын одоо археологийн дурслуудыг 100% гэж авч үзэх юм бол энэ газрын гадарга дээр байгаа энэ чулуун байгууламжуудын одоо 50-60% нь бол ерөнхийдөө энэ хэрэгсүр хэлбэрийн энэ байгууламжууд байна. За дотроо бас хэд хэдэн төрөлтэй байдаг. Нарийн одоо ангиллалыг бол бас манай судлаачд хийж байгаа. Манай залуу судлаач Цалхай гараг бол ийм 5 өөр төрлийг нь бол ангилчаад байгаа. Тэгээд хоорондын хэлхээ холбоо энэ бол гаргах талаар ажиллаж байна. За энэ хэрэгсүрүүдэд урсгал бол маш олон тоотой Монголын төв болон баруун хэсгээр бол маш түгээмэл тархацтай байдаг. Энэ маань өөрөө бол бас энэ бугун өшөө гэдэг гайхалтай дурсгалтай холбоотой хамааралтай. Ер нь бугун өшөө бол хэрэгсүрийн бүтцэд эсвэл хэрэгсүрийн ойролцоох ийм тахилын байгууламжуудын бүтцэд ордог ийм дурсгал байгаа. Манай улсын нутагт бол одоогоор 1300 гаруй бугун өшөөг бүртгэн баримтжуулаад байна. Хилийн чандад нь 300 гаруй байгаа. Ингээд нийтдээ 1600 орчим гаруй бугун өшөө бол Евразийн тал нутагт тархсан байна. За түүний 80 орчим хувь нь бол Монголд байгаа. Монголд байгаа дурслууд нь бол хамгийн одоо том ийм цогцлборууд. Жишээлбэл бид нар энэ дээр Ховд аймгийн Мөс сумын юуны Баянзүрх бригадын Бодончин голын бугун өшөөний нэг юм бөөгнөлийг харж байна. За хамгийн том цогцлборууд нь бүгд Монголд байгаа. За хамгийн уран хийцтэй гоёмсог хамгийн том хэмжээтэй бугун өшөөд нь бас бүгдээр Монголд байгаа. Тэгэхээр энэ хэрэгсүр ба бугун өшөө гэж нэрлэгдсэн энэ соёл бол үнэхээр Монголын муугуу соёл байна. За бид нар дараагийн зураг дээрээс харъя. Энэ бугун өшөөний тархацыг бид нар харж байгаа юм. За энэ тэр цогцлборуудынх нь одоо их багаар ялгаад өнгө өгсөн боловч ерөнхийдөө бүгдээр бугун өшөөг зааж байгаа. Тэгэхээр дорн зүгт бол хэмтийн нурууны өвөр хэсэг, хэрлэн гол, онон хурхын голын хөндийнүүд. За тэгээд төв хэсэгтээ бол хангаа нурууга ар өрөөс нь тойрсон том бөөгнөл байгаа. За хөвсгөлийн уус тархутай нуруу дархтын хотхорд бол мөн бас нэг том төвлөрөл нь байдаг. За тэгээд хан үхгийн нурууг дамнаад алтан нуруутайгаа залгалдана. Тэгээд алтан нуруунд бол одоо Монгол алтан нуруу, говийн алтан нуруу дамнаад бол бас их том төвлөрөл байна. За дараагийн зураг дээрс бид нар энэ бугун өшөөний одоо энэ саяны тархацын одоо ийм мужлал гэж юм хийсэн байгаа. Энэ мужлалаас бол бугун өшөөний өөрийнх нь тархац. За тэгээд яг хамаарал бүхий хэрэгсүрийн тархацыг бол бид нар харж байгаа. Тэгэхээр бугун өшөө хэрэгсүрийн соёл бол одоогийн манай Монгол улсын нутгаас ялгүй том нэг 2 сая орчим километр квадрат нутагт тархсан байна. Тэгэхээр газар зүүн хувьд бол дорн зүгт дорн Монголын тал нутаг Монголын говьор ингээд зааглагдаад хоошоогоо ерөнхийдөө ийм малчин нүүдэлчин үндэсний амьдарч болох бүх одоо энэ боломжит нутаг хүртэл тархсан байгаа. Хамгийн хойд захтаа бол энэ Оросын Красноярскийн хязгаар за ус гол гэж байдаг. Ус голын хөндийг хүртэл тархсан. За цаашаа бол битүү тайга учраас тийшээ бол ерөөсөө нүүдэлчтэй соёл бол байдгүй. Тэр ойн анчин загчдын соёл бол хуурай явцдаг. За баруун зүгтээ бол одоо энэ Орос алтайг нурууг дамнаад тэгээ тэнгэр уулын хойд билийг дамнаад тархутай нуруу
Тэнгэр уулын баруун одоо урд үзүүр юу хүртэл харах чинь. Кыргызстаны нутаг хүртэл бол нэлээд юм бөөнөөр ингэж харах чинь. За тасархаа бугуун хөшүүнүүд бас умард Казахстан бий. За тэгээд Европт бол бас нэг бугуун хөшөөний нэг өрөмц мужи байгаа. За тэр бол одоо бас тал нутгаас манай Монголын тал нутгаас нүүдэлж очсон нийтийн тооллын 8 дугаар зууны үед нүүдэлж очсон тэр Кемерийн соёлтой холбоотой. За энэ яг бөөнөр байгаа энэ хэсэг нь бол 2 сая км² талбайтай байна. Тэгээ миний хэлэх гээд байгаа санаа бол дараа нь хүнүүгтэйгээ холбогдуулаад ярина. Хүнүүгийн эзэнт гүрэн бол түүхэнд тэмдэглэгдсэн хамгийн анхны нүүдэлчдийн эзэнт гүрэн мөн. Хүнүүгийн одоо түүхийг хэдийгээр хүннүүчүүдийн яг өөрсдийнх нь бичсэн түүхийн зохиол олдоогүй боловч хөрс зэрэгэлдээ хятадууд бол хэд хэдэн чухал юм түүхэн төрийнхөө түүхэнд бичүүлдээсэн. Хамгийн анхны томоохон тэмдэглэл бол тэр Шижи түүхэн тэмдэглэл зохиол байгаа. Дараа нь бол хан улсын түүхэнд орсон. За тэгээ өмнөд хүнүүгийн түүх бол цаашаа тэр Жиншуу гэх мэтлэн бусад сурвалжууд бол орсон байна. Ер нь бол хүнүүгийн түүхийг нэг 1000 жил байна гэж үздэг. Хамгийн сүүлчийн хүннүү бол нийтийн тооллын 5 дугаар зууны үед нэр дурддагдаад ингээд юм хэд байх болно. Хамгийн ихний хүннүү бол нийтийн тооллын өмнөх 4 дугаар зуунаас яг нэр нь ингээд түүхэнд гараад эхэлж байгаа. Ингээд нэг 1000 жил байгаа. Энэ 1000 жилийнхаа 300 жилд нь бол эзэнт гүрэн хэлбэрээр оршин тогтносон. Нийтийн тооллын өмнөх 209 онд бол байгуулагдсан гэж үздэг, тийм ээ. Ингээд ер нь бол хүнүү улс маань бол түүх нэлээд сайн сурвалжтай учраас сайн судлагдсан одоо нүүдэлчдийн эзэнт гүрний үндсэн загвар гэж үздэг. Хүнүүгийн бол үед тогтсон энэ нүүдэлчдийн төрийн одоо үндсэн институтууд байна. Баруун зүүн гар болдог, ардын системтэй, тэгээд зэрэглэсэн ийм одоо давхраацсан нийгэм эдийн засгийн нийгмийн бүтцтэй, тэгээд комплексны эдийн засагтай энэ олон шинж загварууд бол яг Монголын эзэнт гүрэнд шууд өвлөгдсөн гэж ойлгож болно. Тэр Чингис хааны Чанчун бомбтой уулзах үедээ хэлсэн нэг алдартай үг байдаг. Манай Шанийн улсаас хойш 1000 жил бол би энэ шиг юм том улсыг байгуулсангүй гэж хэлсэн байдаг. За энэ бол энэ үгийн утгыг бол би зарим хүмүүсийн тайлбарладаг шиг энэ хүннүү бол хүнүүгээс угсаа гаруулаа хөөж байгаа хэрэг биш. Харин хүнүүг бол мэдж байгаа энэ түүхэн ухамсараа харуулж байгаа гэж үзэж болно. Энэ одоо эртний төр улсын уламжлалыг би дамжуулж хөгжүүлж яваа гэсэн ийм нэг санааг хэлсэн болов уу гэж ойлгодог. За инхээр бол хүнүү бол нэлээд сайн ойлгогдсон байна. Гэтэл хүнүү анх бүрдэх үедээ нийтийн тооллын өмнөх 3 дугаар зууны төгсгөл бүрдэх үедээ аль хэдийн ийм хэв загвараа олцсон ийм эзэнт гүрэн гэж байна. Тэгэхээр энэ одоо нүүдэлчдийн энэ сонгодог энэ загвар хүнүүгээс хойш бусад эзэнт гүрнүүд бүгдэнд нь ингээд автагдаж хэрэглэгдэж байгаа энэ загвар ийм сонгодог хэлбэрээр гинт нэг өдөр бол бий болох боломжгүй. Тэгэхээр энэний одоо өмнөх одоо уламжлалт байх хэрэгтэй гэж үзэж байна. Тэгээ археологчдын хүрээнд бол энэ асуудлаар бол нэлээд маргаан явдаг байсан. Хүнүүгийн өмнө байсан тэр соёлууд дотор тэр дундаа дөрвөлжин бушин соёл, хэрэгсүүрийн соёл бол бас эзэнт гүрний шинжүүд байна гэсэн ийм бол санааг бол хэдүүд дурдсан байна. За сүүлийн үед бол энэ Барнаулийн Алтан их сургуулийн профессор Тишкин гоо энэ талаар нэлээд их ярьж байна. Хэдийд хурал дээр бол энэ санаагаа дэвшүүлсэн байгаа. За манай судлаачдаас бас хэлдэг одоо Улаанбаатар их сургуулийн Эрдэнэбаатар гоо бас ийм санаануудтай билээ. Миний хувьд бол ерөнхийдөө эдгээр санааг бол дэмжиж байгаа. Тэгэхээр бид нар бол одоо тодорхой хэд хэдэн үндслээр хүнүүгийн өмнөх эзэнт гүрний тухай асуудлыг ярих бололцоотой байна гэж үзэж байгаа. За юуны өмнө ийм өргөн удам нутаг дэвсгэр дээр эзэнт гүрний шинжүүдийг би одоо дурдах чинь өргөн удам нутаг дэвсгэртэй өөрийн ийм түүхэн ийм одоо өөрийн соёлын ийм одоо орон зайтай тийм ээ. Одоо энэ соёлын орон зай маань бол нүүдэлч малжихад хамгийн тохиромжтой энэ бүс нутгийг бол бүхэлд нь хамарсан байдалтай байна. За энэ бол хэрэгсүү бугуун хөшөөний соёлд бол байж байгаа нэг шинж байна. За хоёрдугаарт давхраажил гэж байдаг.
Энэ давхраажил бол нүүдэлчдийн эзэнт гүрний нэг чухал шинж гэж үздэг. Тэгээ нийгмийн давхраажил бол хэрэгсүүр бугуун өшөөнөөс хойд бол маш хүчтэй илэрч гардаг л да. Одоо энэ гайхалтай уран хийцтэй маш гоёмшиг маш их хөдөлмөр шингэсэн энэ гоё бугуун өшөөд бол нийгмийн давхраажлын нэг илэрхийлэл мөн. Зарим нь одоо ийм үнэхээр гайхамшигтай гоё хийцтэй, үнэхээр уран хийцтэй тэгээд одоо нарийн мэрэгсэн урчуудын одоо хөдөлмөрөөр бүтсэн байхад зарим нь бол маш энгийн тийм ерөөсөө ингээд нэг загварчсан байдалтай ийм их бугуун өшөөд бас байждаг. Энэ бол ерөөсөө давхраажлын нэг илэрхийлэл гэж үзэж байна. Хоёрдугаар энэ давхраажлыг илэрхийлэх нэг чухал шинж бол нэг хэрэгсүр байна. За энэ зурган дээр бол бид нар нэлийн даруухан хэрэгсүрийг харж байна. Энэ голч нь бол нэг 3-аас 4 метр голчтой. За хүрээ нь бол нэг 10-аад метр голчтой байгаа. Энэ бол нэлийн даруухан хэрэгсүр. Гэтэл энэ үүнээс 100 дахин том хэмжээтэй 70-аас 100 дахин том хэмжээтэй аврах том хэрэгсүр байна. Аврах том. Зарим хэрэгсүрт 1000 гаруй адуу дагалдуулсан бас байдаг. Энэ болгоноос үзэх юм бол энэ нийгмийн давхраажил бол маш хүчтэй явагдсан байна гэж үзэж байгаа. Ялангуяа Монголын төв хэсэгт Хангаан нурууны ар за энэ Тамир орхны юуны ханан голын хөндөй орчинд бол энэ хэрэгсүүрийн хамгийн авраг одоо байгууламжууд нь байдаг л та. Хамгийн том бөөгнөрүүд нь байж байгаа. Энэ бол бас бугуун өшөөнийх одоо яг энэ бөөгнөрөлтөд бол давхцаж байгаа. Энэ бол ерөөсөө энэ соёлын яг голомт хүүс нутаг нь байж байгаа. Энэ одоо Монголын төв хэсэгт байсан. За хоёрдугаарт бол энэ сууршмал соёл иргэншилтэд харилцах нэг юм өвөрмөц загварыг бол нүүжтийн эзэнт гүрнүүд бүгдээрээ барьсан байна. За энэ загвар бол хэрэгсүүрийн үед бол бас илэрч байгаа. За хэрэгсүүртэй нэгэн цаг үед бол Хятадын Шан улс байсан. Шан улсын язгууртнуудын одоо буш онгонууд бол тэр Яньян гэж хотын эргэн тойрноос олноор олддог. За эдгээрээс бол яг манай энэ хэрэгсүүрийн үед холбогдох энэ өрмөц загвар хийцтэй амтны загварт гэж нэрлэдэг энэ хөрл эдэлтүүд олноор гарт. Тэгэхээр нүүдэлчд бол ер нь технологийн хувьд давуу байсан үе байгаа бол тэр нэг хөрлийн үе гэж би ойлгодог. Яг энэ хөрлийн үед бол үнэхээр тэр төмөрлөг боловсруулах технологийн талаас за тэгээ уур хийцийн талаас үнэхээр хятадтай энэ зэрэгцэх зарим талаар бол тэднийг бол бас дагуулах ийм хэмжээний бол урлагийг бүтээсэн байна. За 3 дугаарт бол энэ нэгдмэл урлаг бол энэ нүүдэлчдийн эзэнт гүрний нэг чухал шинж гэж ойлгож байна. Хэрэгсүүрийн энэ бугуун өшөөний тархалтын энэ 2 сая км квадрат талбай хаанаас ч гарсан бугуун өшөө нэг стандарт. Ер нь бол бугуун өшөө бол 3 хэлбэртэй. Гэхдээ хэлбэр дотроо бол онцгой ялгаа байхгүй. Тэгэхээр 3 үе шат нь бол нэгдүгээр онц цагийн ялгаа байгаа юм. Хоёрдугаарт бол бас дотроо бол баг зэрэг соёлын 3 үе бүс нутаг байна гэж үздэг. Ийм ялгаатай. Гэхдээ энэ 3 бол гурлаа нэгдмэл нэг юм соёл нэг үзэл санааны дор багтж байгаа юм. За энэ одоо нэгдмэл урлаг байна гэдэг бол нэгдмэл үзэл санааг илэрхийлж байгаа. Нэгдмэл төрийн хэмжээний үзэл санаа, үзэл сурталыг илэрхийлж байгаа. За бугуун өшөөд бол өөрсдөө баатар дайчин ирэг бол бэлгэдэг ийм дүр байгаа юм л да. Тэгэхээр энэ нэг юм нэгдмэл өвчхөг өв дээдсийг дахин шүтдэг нэгдмэл энэ соёл энэ бол урлагаараа илрээд ингээд бугуун өшөөний хэлбэрээр ингээд илэрч байгаа. Энэ бол нэгдмэл байдал нь бол энэ нэгдсэн үзэл суртал, нэгдсэн төр улс байсныг харуулж байна гэж үзэж байна. За миний хувьд бол одоо энэ хүмүүгийн төр улсын энэ судалгаанд бол оруулж байгаа өөрийн өчигдөр хувь нэмэр бол яг энэ 3 зүйлийг бол тодорхойлж өгж байна гэж хэлж байгаа. Тэгээ энийг бол арай өөр хэлбэрээр эрдэмчлэгийн өгүүллийн хэлбэрээр бол бас бичиж байгаа. Тэгээд бас олон нийт төрөх санаатай байгаа. Тэгэхээр бол манай археологч за хэлийн чанд байгаа Төв Азийн судлалаар ажиллаж байгаа археологчдын хүрээнд бол нэг юм ойлголт руу нэлээд өгч байна гэж үзэж байна. Тэгэхээр миний төсөөлж байгаагаар хүмүүгийн өмнө байсан энэ нэгдмэл төрийн бүтэц бол хүмүүчүүд бол шууд тусглаа үзүүлсэн баха гэж бодож байна. За дараа нь бол хэрэгсүүрийн дараа бол өглөөд энэ төрөө төмрийн үе гэж нэрлэдэг нийтийн тооллын өмнөх 6 дугаар зуунаас
2-р зууны хооронд байгаа. Энэ үед бол хит хитэн археологийн соёлууд бол манай улсын нутагт бий болсон байгаа. За эдгээрийн бол генетикийн хувьд тэр удамшигдсан хувьд бол шууд залгамж нь бол хүнүү байгаа юм. Тэгэхээр энд бол угсаа гарвал ийм тийм хүн амын ийм шууд залгамж байгаад байгаа. Тэгээ энэ залгамж бол тэр одоо төр улсын энэ үзэл санааг тээж хүнүүгүй илүү ирсэн байхыг үүсэх аргагүй. За миний эхний хэсэг бол харьцангуй ийм товчхон. За тэгээд одоо хүнүүгийнхаа археологийн соёлыг бол товч танилцуулаад дараа нь угсаа гаргалынхаа хэсэг нь орё. За одоогийн байдлаар бол манай улсын нутаг дээр 400 гаруй хүнүүгийн оршуулгын дурсгалт газар 13,300 орчим хүнүү бош бүртгэгдээд байгаа. За энэ тоо бас цаашдаа нэмэгдэх байх. За хоёр үндсэн археологийн оршуулгын дурсгал байдаг. Энэ ногоон дөрвөлжинүүд нь бол язгууртны дурслууд байгаа юм, онгод байгаа юм. Энэ дугуй хөрөнгүүд нь бол жирийн хэвдийн нэлээд маш жиг тархацтай манай улсын баг бүх аймаг сумын нутагт байгаа ийм дурсгал байгаа. За хилийн чандад бол бас өвөр байгаль туваа бол бас хүнүүгийн дурслууд бий. За хүнүүгийн хүчтэй нөлөө орсон ийм дурслууд бас туваагаас хойш хакас тийм ээ Минусийн хотгорт хүртэл бий. За хилийн урагшаа бол өвөр Монгол ялангуяа өвөр Монголын баруун хэсэг энэ ордсын бор тохоо за тэгээд тэндээс урагшлаад ордос хүртэл бол бас хүнүүгийн дурслууд бий. За тэгвэл нийт дурсгалын бол 90 гаруй хувь Монгол улсын нутагт байгаа. За тэр бол арцаа байхгүй энэ бол манай улсын одоо археологийн чухал эндемик гэх юм уу одоо өөрийнх нь өөрийн дурсгал байна. За хүнүүгийн язгууртны бошны одоо 2-3 загварыг харуулж байна. За нөгөө дөрвөлжингөө тэмдэглэсэн бошнууд маань нэг ийм их дөрвөлжин хэлбэрний дараастаа эндээ урдаа ийм үүдвч гэж нэрлэдэг ийм замтай ийм байгууламжууд байдаг. Нүсэр том хэмжээтэй. За жирийн иргэдийн бошн бол ийм цагирган хэлбэрийн дараастаа дотроо бол ингээд хүний оршуулга за тахилын хэсэг адуу мал хийдэг хойлгын хэсэг гэдэг ийм 3 хэсгээс бүрдсэн ийм тэгтээ бас их том уртаа хэмжээтэй ийм бүтцтэй байдаг. За одоо би Камерын улаан хошуунд хийсэн судалгаа юуны ярианы ихэнд дурдсан энэ дээр бол 2013 оноос хойш Монгол Францын хамтарсан экспедиц ажиллаад дараа нь бас энэ боловсролын яамны бас захиалах төслийн хүрээнд бас судалгаа хийгдээд нэлээд сайн судлагдсан байгаа ийм дурсгал байна. Хоёр том хэсгээс бүрддэг энэ зүүн хэсэгт нь байгаа 40 гаруй булшиг бид бүгдийг хэлсэн. За энэ Тамирын улаан хошууттай холбогдуулаад генетикийн судалгааны хэсэг дээр бас ярина. За гардаг зарим олдруудыг нь төлөөлөл болгоод үзүүлж байна. За алт мөнгөний идэлүү, за тэгээд экспортын, импортын шинэ гаралтай одоо энэ хятад хөрөл төлөөд юм, хятад зоосууд юм ийм зүйлүүд бас гардаг. За одоо энэ зураг дээр бид нар юуг нь харж байна? Хүнүүгийн суурангуудын тархацыг харж байна. 3 улсын нутагт байгаа. Зурган дээрээс тодорхой харагдж байгаагаар бол ихэнх нь бол манай улсын нутагт байгаа юм. Хүнүүгийн суурангууд. За хамгийн баруун хойд хэсэг түрүү нөгөө нэр дурддагдсан энэ Минусийн хөндий гэж хэлдэг. Минусийн мөрний энэ одоо ихэн урсгал хавийн. За энэ одоо хүнүүгийн үеийн дурсгал байна. За туваад бол бас хүнүүгийн үеийн байж болох хэд хэдэн дурсгал илэрсэн. За нэг чухал бөөгнөл бол энэ сэлэн мөрөн ба түүний суцлууд дагуу байсан энэ урайдын нутагт байдаг хэд хэдэн дурслууд байна. За тэгэхээр манай улсын нутаг руу ороод ирэхээр сэлэн мөрний сав хөндий, сэлэн орхон мөрний сав хөндий, хэрлэн голын сав хөндий гэсэн хоёр үндсэн бүс барилж байгаа. За орхны хөндий дотроо бол Тамирын голын хөндийд бол бас нэгэн нягт тархалт байгаа. Энэ дээр бол зарим нэг юм төлөвлөсөн байгаа. За бас хүнүүг үед холбогдуулах бусад хэрэг байгууламжууд бол бас Тамирын хөндийд энэ зурган дээр ороогүй байгууламжууд байгаа. За эндээс харах юм бол орхон Тамирын хөндийн орчин бол чухал газар байна. За хэрлэн голын ихэн урсгал, за энэ одоо дунд урсгал дагуу бол бас хүнүүгийн хэд хэдэн чухал хэрэг байгууламжууд байгаа. За бас түрүүн дурдсан энэ бороогийн суурин гэдэг дурсгал маань энд харагдаж байгаа. Энэ бол бороо
хараа голын цэцгэл бороо гэж жижигхэн голын яг иргэдээр байдаг. 2005-8 онд судалсан. За энэ дурсгал бол энэ бүрээд байдаг зарим дурслууд эвлэгийн гол юм уу, дөрөөгийн суурин юм уу, баян өндөртэй адилхан хүн байн оршин суудаг газар тариалан гар урлын юм суурин. За ингээд нэг юм цаарч. За энэ урд хөлийн дагуу бол хүмүүгийн үед холбогдох магадгүй хүмүүчүүд байгуулаагүй байж болно. Бас нэг хэсэг бол энэ хятадууд бол цагаан ирмийг бол нэлээд хоошоо татчихсан хан улсын үүдийн хааны дайны үеэр тэр үед байгуулагдсан байж болно. Эсвэл одоо хүн улсад бол хүний улсад дагаар орчсон хятад цэргүүдийн зориулж байгуулсан ч юм уу. Энэ хөлийн бэхлэлт нэг сайзууд байна. За өмнөд хүмүүгийн хоёр дурсгал бол энэ Ордсоос урагшаа өвөр Монгол Шансын мужийн нутагт байдаг. Энэ бол өмнөд хүмүүтэй холбоотой. Хүмүүч нь бол 93 онд мөхөөд тэгээд умард өмнөд болж өмнөд хүмүүчүүд нь бол хан улсын харьяат болсон. За энэ үед байгуулагдсан хэдэн байгууламж байдаг юм аа. За одоо бид нар бороогийн суурин жаахан дэлгэрүүлж үзье. Энэ бороогийн суурин бол бид нар хүмүүгийн эзэнт гүрний энэ эдийн засгийн системд бол маш чухал үүрэгтэй ийм дурсгал гэж үзэж байна. За бороогийн суурин, улаан үдийн хажууд байгаа Иволгийн суурин, за тэгээ дөрөөгийн суурин, баян өндрийн суурин гэсэн ийм хэдэн дурсгал бол яг адилхан бүтцтэй. Тэр энэ суургууд бол хүн байнга амьдран суудаг юм сууснууд байдаг. За бороогийн суурингийн байшлыг харж байна. За одоо энэ сууснууд. За энэ сууснууд бол бүгдээр яг нэг загвартай. Зүүн хойд болонд нь зуухны ам байдаг, зуухан байдаг. Ингээд хойд ханаа дагаад дараа нь ингээд эргээд баруун ханаа дагаад ингээд ханц хятаар кан гэдэг баха энэ утаа гаргах, утаа зайлуулах юм хоолоо явж байгаа. За энэ бол нөгөө талаар халаалтын үүрэгтэй. Тэгээ энэ зуухан төлсөн галын утаа бол халуун утаа бол энэ хойд ханаа дагаад дараа нь баруун ханаа дагаад энэ баруун урд болтод энэ илүү баруун өнгөт гарч энэ яндан нөхөр гараа авчих. Тэгээ энэ дөрвөн улирлын зориулалтаа сууц учраас энэ заавал халаалт байх хэрэгтэй болж байна. Тэгээ ийм маягаар бол яг ижлэгэн загварын нэр дурдж байгаа энэ дөрвөн суурьнд яг ижлэгэн загвараар хийсэн байна. Тэгэхээр энэ одоо малчрын харагч байна олон ийм юунуудтай багны хүмүүсттэй. Тэгэхээр энэ суусууд бол олон 10 жилийн турш илж хэрэгэлт юм байна. Тэгээд дээвэр нь муудахад дахиж ингэж буулгаад дахиад шинэ багны нүх ухаад ингэж цаашаа засаад явчихдаг байсан байна. За эдгээр нь бол яг нэг загвараар босгосон учраас энэ төрийн бодлого зорилготойгоор хийгдсэн ийм том төсөл байна гэж үзэж байна. Энэ бороогийн суурингийн онцгийг харуул бид нар эндээс харна. Онцгийг харъя. За бороогийн суурингийн онцог бол хоёр ийм юутай. Хоёр одоо жаахан зайтай ийм хоёр онцог өгсөн. Тэгээд энэ хоёр онцог бол их сонин ачаалттай онцгод учраас дахин дабл хийгээд жишээлбэл энэ 33 дээр дахиад дабл хийгээд энэ орчим гарч. Нийтийн тооллын өмнөх 2-р зууны 2-р хагасаас нийтийн тооллын өмнөх 1-р зууны 2-р хагас хүртэл. За 105-р сууц бол ганцхан юу гэсэн 20-р сууцсан дээр бас 2 дабл хийсэн байна. Эхнийх нь бол бүр ингээд нийтийн тооллын 2-р зууны төгсгөл гэж алдаа заасан. Тэгээ дахиад дабл хийхэд бол яг нөгөө 33-р сууцтайгаа адилхан юм онцгой гэж. Тэгэхээр нийтийн тооллын өмнөх 2-р зууны 2-р хагасаас нийтийн тооллын өмнөх нийтийн тооллын 1-р зууны дунд түвэх хүртэл хугацаанд 100 орчим жилийн хугацаанд энэ суурин оршиж ирсэн байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрч байна. За бусад суурингууд эвлэгийн суурингийн онцгцсан ерөнхийдөө юм. Эвлэгийн суурин бол хажуудаа юутай байна. Том оршуулгын газартай. Тийм учраас бол эвлэгийн суурингийн онцог бол нэлээд хавцангуй онцог бол нэлээд сайтай. Өмнөхөн онцог хоор байгаа ч гэсэн хавцангуй онцог нэлээд сайн байна. Эндээс үзэх юм бол нийтийн тооллын өмнөх 2-р зууны сүүл үеэс эхлээд энэ хэдэн суурингуудыг байгуулж байна. Энэ суурингуудыг байгуулсан учраас шалтгааныг нь хүмүүгийн түүхэн дээр энэ эзэнт гүрнийхэн түүхэн дээр буулгаж ярих юм бол энэ бол хан улс хүмүүгийн 60 жилийн их дайнтай холбоотой. Нийтийн тооллын өмнөх 30-аад оны төгсгөлөөр хан улс бол хүмүүд тэр бараг 80 жил 90 жил орчим хүмүүд алд барьж ясан энэ бодлогоо өөрчлөлт бол хүмүүг бол цэргийн хүчээр дарж авах
ийм шин бодлого шилжсэн байна. Ингээд 60 жил үргэлжсэн дайн явагдсан. За энэ дайны үед бол хүмүүчүүд хятадаас урд нь алт хэлбэрээр авдаг байсан, бэлэг нэртэй алт хэлбэрээр авдаг байсан тэр газар тариалан гар урлын бүтээгдэхүүн авах боломжгүй болсон. Ийм учраас өөрсдийн одоо энэ тэр импортоос тийм ээ импортын бүтээгдэхүүн байхгүй болсон учраас өөрсдийн аж ахуйн юм бааз суурийг бий болгох шаардлагатай болсон байна. За энэ одоо бодлогын хүрээнд энэ хамгийн үржил шимтэй газар тариалан эхлэх боломжтой энэ сэлэн мөрний хөндөй байгаль одоо тийм орхон голоос байгаль нуурын хоорондох энэ бүс нутагтаа бол энэ газар тариалангийн суурингуудыг байгуулсан байна. Нэг загвараар нэг бодлогын хүрээнд бараг нэг цаг хугацаанд байгуулсан байна. За бид нар газар тариалангийн дурсгал гэдэг нь бол харж байгаа энэ flotation гэж нэрлэдэг энэ суусны ёроолоос авсан энэ дээжнүүдээс бол хар будааны будаа илрүүлсэн. Тэгээ энэ газар тариал. За мөн будаага боловсруулдаг юм самбар чулуу, нухуур чулуунууд бас илэрсэн байна. Тэгэхээр энэ бол бороогийн суурин бол газар тариал эхэлдэг гэсэн. За мөн их хэмжээний гар урал явуулдаг гэсэн. Хүнийг бороогийн сууринаас бол дутуу шатсан, хилж шатаасан ч юм уу. За хийж байгаа дутуу орсон ч юм уу, ваарны олон хэлбэрүүд хэсгүүд гардаг. За энэ бол ваарыг үйлдвэрж гэсэн газар гэдэг нь ойлгомжтой. За мөн төмрийн бас шлагууд бас илэрсэн. Магадгүй төмөр хайлуулж исэн байж болно. За мөн арьс боловсруулдаг багажнууд бол хэмжээгээр олцсон байгаа. За энэ бүх шинжээр бол бороогийн суурин бол газар тариалан гар урлын төв байжээ гэсэн юм дүгнэлт. За энэ бол эзэнт гүрний оршин тогтноход маш чухал юм зүйл байнамаа. Хятадтай 60 жил хийсэн дайны дараа бол хоёр улсууд аль аль нь бол хүч суларч гарсан тийм ээ дууссан. Дайн эхлүүлсэн нөгөө үүдийн хаанчин бол өөрөө тийм харамслын гэмшлийн үг хэлсэн байдаг. За энэ 2.1 ард түмнийг бол их зовоолоо. Энэ ямар ч үр дүнд хүрсэнгүй гэсэн ийм агуулгатай үг байгаа. За эндээс харах юм бол 60 жил дайн хийгээд тасралтгүй дайн хийсэн ч гэсэн хүнөө бол өөрийгөө хангах хэмжээний эдийн засгийн ийм бааз суурьтай байсан учраас бол энэ дайнаас бол ялагч биш юм гэхэд ялагдагч биш болж ингэж гарч ирсэн байна. За энэ манай эсрэнгийн судалгааны зарим зургууд байна. Энэ хүнүүгийн үед бол бас ийм төмөр болсон төмөр хайлуулах зуухууд бол хэмжээ байгуулсан байна. За он цаг нь бол нийтийн тооллын өмнөх бас л 2 дугаар зууны дунд үеэс эхэлж байгаа. Яг л одоо энэ нөгөө их дайны үеэс л одоо хятадаас авдаг байсан тэр төмөрийн эсвэл урд нь бас хөгжүүлж ирсэн төмөрийнхөө үйлдвэрлэлийг бүр илүү өргөн цагаатай хүрээтэй болох шаардлага гарсан байна. За энэ зуухад бол олон газраас илэрч байгаа. Монголын төв хэсэг, орхон голын хөндөй, за хэрлэн голын ихэн урсгал олон газраас энэ зуухнууд илэрч байгаа юм. За энэ зуухнууд бол манай археологчдын судалгаагаар бол хятадын тухайн үеийн хятадын төмөрийн хөдөр хайлуулах зуухнуудаас нь их өөр бүтцтэй гэж байгаа. Харин одоо Минусийн хотгор тэр Таштикийн гэж нэрлэдэг одоо энэ хүнүүгийн үеийн энэ бусад нүүдчдийн хүрээнд байгаа энэ зуухуудаа илүү төстэй бүтцтэй байгаа гэж. Тэгэхээр энэ төмөрлөг боловсруулах соёл үйлдвэрлэл нь бол бас хятадаас хамааралгүй бие даасан энэ гарал үүсэлтэй болох нэг чухал зүйл байгаа. Тэгэхээр их хэмжээний одоо зэр зэвсэг үйлдвэрлэж тэр дайнд ялж гарах нь бол хүмүүчүүдийн хувь заяаг шийдэх юм чухал зүйл байсан. За одоо 3 дугаар хэсэг рүү орё. За хүнүүгийн одоо усаа гаруудыг судлах хоёр төрлийн үндсэн сурвалж байгаа. Нэг нь бол бичгийн сурвалжууд байна. За тэрэндээ бол хятад судрууд бол гол байрыг эзэлнэ. За тэгээд эртний латин, грек, перс хэлний одоо мэдээнүүд бол байдаг. За археологийн сурвалж бол хэмжээний хувьд тэгээд өгж байгаа зүйлийн агуулгын хувьд бол бас тэгээд ит хэмжээний хувьд бол бас илүү чухал юм сурвалжийн төрөл байгаа. Тэгээд эдгүлгийн зүйлсүүд, оршуулгын зан үйл, антропологийн болон генетикийн хэрэгсэлтүүд бол мэдээ сурвалж тоолж байна. За ингээд усаа гаргалын судалгаа бол маш юм нарийн комплексийн судалгаа байдаг. Олон шинжлэх ухааны уулзуур дээр явагдсан байгаа. Тэгээд олон одоо аргуудыг хавсан хэрэгжилж ээж бол үр дүнтэй болно. За тэгэхээр түүхэн нэхэн сэргээлт, их хүчгийн судалгаа, археологийн нэхэн сэргээлт,
харьцуулсан хийж шинжил, харьцуулсан ухсаатны зөв системийн арга, байгалийн шинжилгээний ухааны аргууд зэргийг бол би энд дурдж байгаа юм. За энэ болгоноор нь бол дэлгэрүүлээд маш их ярьж болно. Гэхдээ бид нар бол тэгж олон цагаар ярих боломж байхгүй цаг хугацаанд баригдаж байгаа тийм үү. За зарчмууд их чухал байна. Энэ дөрвөн зарчмыг бол баримтлахгүйгээр бид нэр бол угсаа гаргалын судалгаанд бол энэ субъективны байдлаар хандлага автаад тэгээд дүгнэлт маань бол субъектив болох юм эрсдэлтэй. За сурвалжийн итгэмжит байдлыг бол маш чухалчлан үзэх хэрэгтэй. Ялангуяа бичгийн сурвалж. Бичгийн сурвалж бол маш өөрөө субъективны зүйл байдаг. Маш субъектив юм. Тийм учраас энэ субъективны юмнаас бид нар объектив дүгнэлтийг гаргах бол маш хүнд зорилт байдаг юм аа. За тэгээ баримтын түгээмэл байдал байгаа. Тэгэхээр нэг тасархай баримтууд тэр ерөнхий одоо энэ фон дээр бууж өгдөггүй ийм баримтууд бол бас ганц тийм одоо сондгоо баримтанд тулгуурлаад бид нар бас ийм том дүгнэлт хийж ерөөсөө болохгүй гэсэн санааг хэлээд байна. За энэ түүхэн хоронлоогийн зарчмыг бол маш сайн баримтлахгүй болохгүй. Манай энэ мэрэгжлийн усууд ч гайгүй ер нь мэрэгжлийн бус хүмүүсийн хувьд бол анахроник гэж шилдэг ийм хандлага бол маш их байдаг. Энэ түүхэн одоо он цагийн дарааллыг бол үл хайхан өөр он цагийн юмнуудыг хооронд нь хольж ийм бантан шиг юм хийгээд тэгээд одоо тэндээсээ том дүгнэлт гаргах гэж оролддог. Энэ бол мэрэгжлийн бус хандлага байна. За тэгээд шинжилгээ ухааны хандлага бол мэдээж шинжилгээ ухааны бүх судалгаа тэр дундаа бол энэ манай угсаа гаргалын судалгаа маш чухал байгаа. Бид зөвхөн шинжилгээ ухаанд баримтанд түшгэлж байна. Тиймээс биш бид нэр одоо ийм сайхан сэтгэлдээ түшгэлж энэ судалгаа хийж болохгүй. Ялангуяа дүгнэлт боловсруулалтын дээр бол бид нар сайхан сэтгэл юм уу их оронч сэтгэлээр бол хандвал бидний одоо судалгаа бол үн цэнгүй болно. Дараа нь хязгаардана гэсэн ийм санаа хэлээд байна. За хүн Монгол хүн учраас хүнийг бол яаж игээд нэг Монгол хүн болгочих гэсэн нэг ийм хандлага бол байдаг. Энэ бол бас нэг талаар буруу биш бас нөгөө талаар бол гэхдээ тэр нь цаанаа шинжилгээ ухааны бодиттой баримтан дээр тулгуурсан байх ёстой гэсэн санааг хэлж байгаа юм. За бид нар угсаа гаргалын судалгаанд бол энэ 6 одоо асуудал бүхэн юм цогц байгаа юм. Тэгээд нэгдүгээр хүмүүгийн археологийн соёлыг халуун үүсэл. Тэгэхээр хүмүүгийн одоо хүмүүчүүд биш хүмүүгийн археологийн соёл. Хүмүүгийн зэрэг дурсгалууд, оршуулгын дурсгалууд, буш бунхан хадны зураг, хот сууринууд. За энийхний гарал үүслийг ялангуяа булшны одоо жирийн эдийн жилдэг булшны гарал үүслийн асуудлыг бол тусад нь авч үзсэн. Энэ бол угсаа гаргалын судалгааны нэг асуудал болохоос биш энэ бол цорын ганц асуудал биш юм. За хоёрдугаарт нь антропологи хэв шинжийн мэдээж харилцах ёстой. Антропологийн судалгаа бол нэлээд сайн хийсэн. Карнологийн судалгаа бол сайн хийгдсэн. Эхэндээ бол энэ манай антропологч бол энэ хүмүүчүүд бол гомогенны бүтцтэй хүмүүгийн антропологийн хэв шинж бол гомогенны монголчууд төрөх давмгаасан гэдэг бол сүүлийн үед бол маллага ариун болоод бас хэрэглэгдэхүүн сайн болсон болохоор энэ дүгнэлтүүд өөрчлөгдсөн. Одоо сүүлийн үед бол гетерогенны хэв шинжтэй монголоид, европоид төрхийн бол холимог байгаа завсрын төрхтөнгүүд бас их байдаг хэмжлэн шинэлэг дүгнэлтүүд гарсан байна. За тэгээ генийн үс сан байна. Энэ бол одоо шийдвэрлэх ач холбогдолтой болсоор байна. Сүүлийн одоо 2-3 жилийн дотор бол том мундаг өгүүлбэрүүд гарсан. Тэрийг би дараа нь тайлбарлана. За энэ бол одоо энэ хүний угсаа гаргалын асуудлыг шийдэхэд бол маш чухал зүйл болсон. За энэ болгоомдоос бол хамааралгүйгээр нь хилний хамаарлын тухай асуудал. Хилний хамаарлал бол тийм энэ антропологи хэв шинжтэйгээ заавал хамаатай байх албагүй. Ерөөсөө хүмүүчүүдийн одоо яг хэлийг бол баттай яг тийм хэлвэсэн, ийм хэлвэсэн гэж дүнсэн зүйл бол байхгүй. Сурвалжийн цөөхөн одоо үгэн дээр тулгуурлаад гарсан дүгнэлтүүд нь бүгдээр миний бодлоор эргэлзээтэй хэвээр байгаа. За соёлын хамаарлалын тухай асуудал. Тэгэхээр хүнийг бол эцэгс бол юу юм бишээ. Хилэн биш антропологи хэв шинжин биш эцэгс бол соёл нь бол тодорхойлно гэж бодож байна. За энэ соёл нь бол угсаатныхаа хамааралтай шууд холбоотой. Тэгэхээр ийм 6 одоо компоненттэй ийм нэлээд комплекс систем байна гэж ойлгож байна. За судалгааны өнөөгийн түвшнийг харъя. За өрөнд орны хүмүүс судалж тогтсон аксиом ойлголтууд гэж байгаа юм. За энэ бол одоо аксиом болцсон ийм ойлголтууд байгаа. За хүнүү бол ерөөсөө төрөг дунхуу нь бол Монголын байгаа ч гэдэг юм уу тийм нэг юм бол тогтсон ойлголт. Ер нь одоо шинжилгээ ухааныг одоо
санал хураалтаар шийдвэл бид нар бол шууд ялгадана. Ягаад гэвэл нийт одоо хүмүүн судлал юм уу, нүүдэлчин судлаачдын 99% нь Түрк гэдэг гар өрч. Тийм учраас ийм тогтсон аксиом ойлголтууд бид нар автаж болохгүй. Зөвхөн баримтандаа тулгуурлаад өөрсдийн дүгнэлтийг энэ баримтан дээрээс гаргаж ирж дүгнэлтээ гаргах ёстой гэж үзэж байна. За энэ аксиом ойлголтуудын дотор болон Төв Азийн эртний нүүдэлчдийн эдүгээдсэн угсаатны зүйн хуваар гэж нэг байдаг. За энэ бол яадаг вэ гэвэл одоо ингээд Төв Азийн нүүдэлчин гаралтай алтай хилтэй энэ гурван том үндэстэн байгаа Түрэг, Монгол, Манж Түнгус. Энэ гурван үндэстнийг бол ингээд азан зүг дээр байрлуулахад Түрэг нь баруун талтай, Монголын төв хэсэгтээ, Манж Түнгус нь зүүн талтай байдаг. Тэгэхээр энийг бол шууд ингээд кальтж эртний цаг үеийг буулгаад, хүнөг үеийг буулгаж аваачаад за хүнүү нь бол Дунхуу бол Монгол, за Дунхуун төвдөө байхын зүв, Дунхуугийн баруун талд байгаа хүнүү бол тэгвэл Түрэг байж таарна. Дунхуугийн зүүн талд байгаа Фүү бол тэгвэл Манж Түнгус бол таарна. Ингээд нэг ийм эдүгээчсэн ийм угсаатны зүйн хуваар гэж юм дээр буулгаад яадаг. Энэ бол аксиом ойлголтуудын нэг хэлбэрлэлтэй. За тэгээд Монголын түүхчлэг тогтсон зарим ойлголтуудыг бол бас бид нар хийх автах шаардлагагүй гэж бодож байгаа. За энэ талаар бол илрүүлж маш их ярьж болно. Гэхдээ энэ удаа товчлоо цаашаа юм. За бид нар бол энэ хүмүүчүүдийн угсаа гаргалын тухай асуудлаар бол хэд хэдэн бүтээл дээр би бол дурдсан байт юм аа. Нэг тусдаа бас өгүүлэл өдр бичсэн. За юуны юм бол 2004 онд хамгаалсан докторийн ажилд бол энэ оршуулгын зан үйл дээрээс нь тулгуурлаад хүмүүчүүдийн угсаа гаргалын асуудлыг бол ялангуяа хүмүүгийн археологийн соёлын гарал үүсэл ба заламжлалын асуудлыг бол ярьсан байдгийг. За сүүлд бол бас эд хөлгийн зүйлсийн зарим харьцуулт бол сүүлийн үед хэвлэгдсэн. Ялангуяа 2020 онд хэвлэгдсэн археологийн судалгаа монголчуудын угсаа гаргалсан номон дээр бол бас орсон байгаа. За тэгээд бидний бас чухалчлан авч үзэх ёстой энэ гизэг үсний харьцуулсан судалгаачид юм энэ хүмүүчүүдийн дүр байдлын судалгаанууд бол маш чухал байнамаа. За энийг бол ярина. За хүмүүгийн өмнөх одоо угсаатны түүхийг бол одоо угсаатны юм уу одоо антропологийн хэв шинж, генетик хэв шинжийн тухай бол би нэгэн одоо энэ дурсгал дээр тулгуурлаад жишээлээд ярья. За энэ дурсгал бол яг үүндээ хоёр дурсгал байгаа. Хоорондоо 60 км зайтай шулуун шугамаа. Энэ Баян-Улгийн аймгийн нэгэн Цэнгэл сумын Тахилгат үзүүргээ дурсгал, нөгөөх нь Сагсаа сумын Цагаан асах гэдэг дурсгал байна. Энэ хоёр дурсгал бол хоёулаа энэ хөгжингүү хүрлээс хожуу хүрлийн үед холбогдох энэ Сагсаа хэлбэрийн булшны дурсгал төрөл жишээ байгаа. Тэгээд энэ хоёр дурсгал бол генетикийн хувьд хоорондоо холбоотой учраас энэ хоёрыг бол цогтно яаж үзэх вэ? Энэ гарал үүслийн хувьд холбоотой хүмүүс байгаа. Ах トゥ ус хоёр оршуулгын газарт оршуулгдсан байна. За энэ дурсгал бол нэлээд бас комплексны дурсгал, хоёр талдаа ийм хоёр том хэрэгсүртэй. За урталтаа бас нэг юм жижигхэн хэрэгсүртэй байгаа. Тэгээд үлдсэн хэсэг нь бол энэ оршуулгын газрын төв хойдлын хэсгийг илж байгаа дандаа Сагсаа булшууд. За эдгээр нь бол холбоотой, генетикийн холбоотой. Энэ эцсийн талаараа холбоо бүхий булшуудыг энэ цэнхэр зураасаар холбоод зурцсан байна. Тэгэхээр энэ өмнө талын энэ хэрэгсүртэй энэ маш олон Сагсаа булшууд холбоотой. Тэгэхээр энэ Сагсаа булшнаас аажимдаа хэрэгсүр болсон шилжилтийг харуулж байгаа энэ тусгал. За эхийн талаараа холбоотой булшнууд бас байна. За эхийн талаараа холбоотой бусад булшнуудыг үзүүлсэн байна. За энийг орхиод одоо энэ генетикийн судалгаа тэр дотор фенотип шинжүүдийг нэг дуртах гэж. Тэгэхээр маш олон энэ цагаан асах тахилгат үзүүрийн Сагсаа булшнуудын дийлэнх олонх нь бол Европод төрхийн хүмүүс байна. Гений гаплогруппууд нь бол Европ байна. Европод. R1 А их зэрэг олон гаплогруппууд бол хамгаалж байгаа. За тэгэхээр тэр дотор бол энэ фенотип шинж бол энэ дүр төрхийн шинжүүдэлтэй. Одоо жишээлбэл энэ 14 дугаар булшин цагаан асгах бол хөх нүдтэй гэсэн байна. Бүр хөх нүдтэй. Тэгтэл тахилгат үзүүрийн 34 дугаар булшны ихтэй бол цайвар хүстэй гэсэн чинь тийм ээ. Тэгээ яавч одоо цэвэр одоо Европо шинж бүхий ийм хүмүүс байсан байна. Тэгэхээр энэ дараагийн нөгөө анхдагч төр улс гэж үзэж байгаа хэрэгсүүрийн одоо гарал үүс бол энэ Сагсаа булшныхан байдаг. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр анх үүсгэн байгуулсан хүмүүс нь магадгүй Европой төрхтэй хүмүүс байсан болов уу гэж бодож байна. За одоо яг угсаа гаргалын судалгаа бид нар археологийн хэрэгсэлтүүн за тэгээ генетикийн асуудлуудын бол одоо яг орчиж байна. За энд бол манай судлаачд бол 2020 онд олон автортай 10 автортай 10 зохиогчтой ийм
нэг хамтын нэгэн зохиол гарсан байгаа. За энэ судал номон дээр бол бид нар монголчуудын угсаа гаруулын үндсэн концепцийг гаргаж тавьсан байна. Археологийн хэрэглэгдэхүүн дээр генетикийн бас судалгааны материалыг ашиглаад юм гаргасан байна. За энэ судалгааны үндсэн үр дүн бол хүмүүшүүд бол монголчуудын угсаа гаруулын үндсэн цөм мөн байна. Хүмүүгийн соёлын гарал үүслийн эхлэл үндс нь бол энэ дөрвөлжин бушныхан байна гэж. За энэ хавцсан дээр нь бол яг энэ голдон байгаа хоёр зураг бол яг энэ залгамж холбоог үзүүлж байгаа. Энэ доор нь бол хүмүүгийн язгууртны бушны зураг байж байгаа. Дээр нь бол дөрвөлжин бушны зураг байж байгаа. Тэгэхээр энэ дөрвөлжин бушнаас хүмүүгийн археологийн соёл бол бий болж хөгжсөн гэсэн ийм дүгнэлт хүрсэн. За энэ дүгнэлт маань маш олон юугаар генетикийн судалгаагаар бол давхар батлагдаж байгаа юм. За энэ судалгааг бол би дуртай. Энэ бол Сэлстгэл 2020 онд хийгдсэн Евразийн зүүн хэсгийн тал нутгийн 6000 жилийн генетикийн түүхийн хувьсэл гэж ийм том өгүүл гарсан байна. За энэ өгүүл дээр бол үндсэндээ бол нэг миний бодлоор маш чухал дүгнэлт бол энэ хүмүүгийн гарал үүсэл бол ерөөс юутай холбоотой юм. Улаан зуух дөрвөлжин бушны соёлын кластер буюу энэ нэгжтэй бол шууд холбоотой гэсэн юм дүгнэлт төрсөн. Маш чухал дүгнэлт төрсөн. Тэгэхээр хүмүүчүүдийн генийн сангийн үндсэн цөм хэсэг нь бол энэ 25-аас 61% янз янзын үе шат болон газар зүүн бүсээс шалтгаалаад өөр байгаа. Гэхдээ ерөнхий дунджаар бол 60 гаруй хувь нь улаан зуух дөрвөлжин бушны хөгжингүү хүрэл, хожуу хүрэл, төмөрцгийн төрөө үеийг дамжсан энэ нэг юм том соёлын бүсээс шууд гаралтай гэж байна. Тэгэхээр манай археологийн хэрэглэгдэхүүн дээр тулгуурлаж гарсан дүгнэлтийг энэ генетикийн талаас бол шууд баталгаажуулсан, давтсан юм дүгнэлт гарсан. Тийм учраас археологийн хувьд бол бид нар бас нэлээд хамтаа энэ дүгнэлт гаргасан байна гэж үзэж байна. За энэ 2003 оноос эхлээд энэ манай хамтарч ажиллаж исэн Францын судлаачд бол энэ эрен голын бурхамтлогоо материалаар тулгуурлаад хэд хэдэн суурл өгүүл гаргасан байна. За энэ дээр хоёр чухал өгүүл юм дурдчих. За энэ хоёр өгүүл бол аль аль нь монголчуудын угсаа гарвал тэр дундаа хүмүүгийн генетикийн судалгааны тухай. За энэ бол маш чухал өгүүл болсон. За үр дүнгийн бид нар харъя. За эндээс харна. За эрен голын жирийн үүдийн 92-оос 99 онд хийсэн. За 2003 онд 2006 онд хийсэн. За энэ ихний юунд бол 49 бодголын хамаатан садны хэлхийг ол тогтоосон байгаа. За 2006 оны судалгаагаар бол эрен голын хүмүүчүүд, орчин цагийн эрен голын монголчууд, орчин цагийн нийт монголчууд, якутууд, орчин цагийн туркууд гэсэн 5 суулгын хооронд генетикийн холбоог тогтоосон. За энэ ямар дүгнэлт нөрсөн бэ гэвэл за энэ нөгөө гарал үүсэл юуны хамаатан садны хэлхийг нь харуулж байгаа юм дээр. Хамаатан саднууд. Маш их хамаатан сад. Ингээд бүлэг бүлгэрээ хамаатан саднууд үүдээ. За эндээс харч. AEG гэдэг нь бол эртний эгийн голчууд, PDEG гэдэг нь бол орчин цагийн эгийн голчууд. PDM орчин цагийн монголчууд, PDY гэдэг нь бол орчин цагийн якутууд гэж. За ингээд нэлийн харьцангуй ойролцоо байж болох үеийн дөрвөн цуглуулаас харахад бол эртний эгийн голчууд, орчин цагийн монгол эгийн голчууд, яг эгийн голд амьдарч байгаа монголчууд хоёр бол маш ойрхон. Бараг ялгаагүй. Юус үндсэндээ яг ялгаагүй. Тэгээд дараа нь бол орчин цагийн нийт монголчуудтай бол нэглээд нэг дендограммын нэг салаа болж харин орчин цагийн якутууд монгол төрөг хэлтэн ард түмнүүд дотроос монголчуудтай хамгийн ойрхон хэлнийхэн 40% нь бол монгол шүү дээ, якут хэлний 40% нь бол монгол аралтай хүмүүс байгаа. Маш их олон монгол угсаатнууд аймагуд бол якутын бүрэлдэхүүнд орсон байдаг. Хамгийн монголтой ойрхон нь бол якутууд байгаа. Гэхэд л энэ хүмүүчүүд болон орчин цагийн монголчууд бас зайтай байна. Зайтай. Автосомал датанд тулгуурсан. За, игэр хоромсоо минь харъя. Бас адилхан. Эртний эгийн голчууд, орчин цагийн монголын, орчин цагийн монголчууд тэгээд бас якут бас хол. За митохондрийн ДНК үндэслэл динограмыг харах эртний эгийн голчууд, орчин цагийн монголчууд, орчин цагийн эгийн голынхан бас нөгөө якутууд чинь тусдаа салаа болж байна. За ийм маягаар бол ерөөсөө
генетикийн одоо бүх талаас нь эхийн талаас, эцсийн талаас ингээд аль талаас нь судлаад үзэхэд бол нэгэн гол амьдч ирсэн. Тэр хөгжүүд 2000 жилийн өмнө амьдч ирсэн хүмүүс. Одоо яг тэр чигээрээ генийн сан бол яг тэр чигээрээ орчин цагийн монголчууд өвлөгдсөн байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн. За энэ бол одоо хүмүүчүүд бол монголчууд юм аа, монголчуудын одоо шууд өвгдөөдсөн юм аа гэдгийг бол харуулж байгаа. Маш чухал материал болсон гэж ойлгодог. За манай судалгааны багийнхан бас энэ 2020 онд бас нэг тэр Тамирын улаан овшуун дээр судалгаа хийгээд нэг шинэ өгүүлэл хэвлүүлсэн байгаа. За энэ өгүүлэл бол бид нар 52 дээжин дээр хүний бодголын дээжин дээр судалгаа хийсэн байна. За ингээд бол эндээс хүмүүчүүдийн эерэг хоромсон болон митохондрийн аль нь бол аль талаараа бол хүмүүчүүдийн генийн санд бол баруун зүгийн гаралтай ийм генийн бол бас нэлээд чухал байр суурь эзэлж байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн. Тэр дотроо ялангуяа энэ скипинг үеийн одоо ийм генийн гаплогруппууд R1A тэр ялангуяа энэ маш чухал. Энэ яг Сибирийн скифүүдийн гаплогрупптэй. Энэ бол маш чухал байр суурь эзэлж байгаа. Энэ ногоонууд ч юм уу дандаа R1A авахгүй. Айгүй олон хүн тархацтай байгаа. Энэ чухал дүгнэлтэнд хүрсэн. Тэгэхээр генетикийн хувьд бол хүмүүчүүд бол дан ганц дөрвөлжин бошныхаас гадна бол бас өмнөх үеийн скифийн соёлоодыг бол шууд өвлж авсан байна гэдэг нь манай энэ Тамирын улаан овшууны материал дээрээс бол харагдаж байгаа. За энд бол бас монголчуудын генний юм байгаа. Тэр батхаа хятад ген хүртэл нэг байгаа. За хүмүүгийн генетикийн судалгаа бол маш идэвхжиж байгаа маа сүүлийн үед энэ 18 оны өгүүл 20 оны өгүүлэл ингээд тал талаас нь бол маш сайн судалж байна. Энэ өвөр байгалийн хүмүүчүүдийн митохондрийн ДНК-гийн судалгаа байж байна. За баруун зүгтээ холбогдсон асуудлыг ярьж байна. Хүннүү Европын хүн болон жужаан аваарын холбоог бол генетикийн талаас баталсан. Генетикийн талаас баталсан. Европын хүмүүчүүд бол Монголын одоо хүмүүчүүдтэй генетикийн холбоотой. Европын аваарууд бол шууд жужаанууд гэж ийм өгүүлэлт хүрсэн байна. Генетикийн талаас. За илүү нөлөөтэй гэх юм уу том өгүүлбэрүүд энэ байна. Энэ нэг нь Nature-ээр гарсан энэ өгүүлбэр. Энэ Дамгард нарын энэ Копенгагены генетикийн группийнхны өгүүлбэр. Энэ Евразийн тал нутгийн дагуу тэ 137 эртний хүний геномын бүрэн геномын уншсан ийм өгүүлбэр байна. Дараагийнх нь бол энэ Макс Планкийн группийнхны гаргасан өгүүлбэр байгаа. Түрүүнд дурдсан өгүүлбэр байгаа. Тэ Жон нарын. За энэ гол хүн Кристин Варн. За энэ өгүүлбэрүүд. За энэ өгүүлбэрүүдээс бол ямар дүгнэлтүүд хийж ийн гэвэл за энийг харна. За энэ. За 214 одоо эртний бодголоос 6000 жилийн турш геном бүр уншсан байгаа. Ингээд хүрлийн үеэс ахуулаад дундад зууны монголчуудыг дамнаад тэгээ орчин цагийн монголчууд хүртэл одоо харьцуулсан судалгаа хийсэн байгаа. Тэр дотроо бол 60 хүннүүгийн дээжлэр ажилласан. Нийтийн тоолын 350-аас нийтийн тоолын 130 оны хооронд хамарч байгаа юунд ажилласан байгаа. Тэгээд зарим нь бол түрүү хүннүүгийн үе гэж нэрлэж байгаа. Нийтийн тоолын өмнөх 2-р зуунаас 1-р зууны үеийг хамарсан юм. За 1-р зуунаас нийтийн тоолын 1-р зууны хожим хүннүү гэж нэрлэж байгаа. За эндээс бол гол дүгнэлт нь бол хүннүүгийн үед бол маш эрчтэй ийм генийн солилцоо явуулж ирсэн байна. За тэгээд хүнүүгийн үед гэхдээ энэ солилцоо бол эцсийн эстэй бол Монголд энэ баруун болон дорн зүгийн энэ ген одоо группүүд бол бүгдээрээ нэгдсэн гэсэн ийм дүгнэлт нэрсэн. Хүннүү бол эцэстээ бол нэгдсэн юм болж. Усаатны хувьд генетикийн хувьд нэгдсэн байна гэж байна. За энэ дээр бол арай дэлгэрүүлж авч үзье. Жишээлбэл түрүү хүнүүчүүд буюу нийтийн тоолын өмнө 2-р зуунаас нийтийн тоолын 1-р зууны ихэнх хагас холбогдох хүнүүчүүдийн генетикийн судалгаагаар бол хоёр үндсэн группт хуваагдж байна гэж гарал үүссэн. Эхний хэсэг нь бол 6 дээж нь бол чандман цаглын соёлоос гаралтай гэсэн. Чандман цаглын соёлоос. Одоо энэ зурган дээр харж байна бид нар чандманы генетикийн одоо юутай байралтай энэ түрүү хүнүүчүүдийн баруун зүгийн түрүү хүнүүчүүд бол яг адилхан нэг байралтай байна. Нэг байралтай. За дараагийн хэсэг нь бол тэр дорн зүгийн түрүү хүнүүчүүд нь бол ерөөсөө улаан зүх
дөрвөлжин бушны юмнаас бол шууд гаралтай. Шууд гаралтай. Тэгэхээр үндсэндээ бол түрүүн хүмүүчүүдийн генийн сан бол хоёр үндсэн гаралтай байна. Нэг хэсэг нь дөрвөлжин бушны гаралтай. Нөгөө хэсэг нь бол баруун зүгт байсан чандманчуудын гаралтай. Энэ хоёр нэгдчихэж одоо үндсэндээ хүмүү гэдэг одоо усаатны генийн сан бүрджээ. За хожуу хүмүүгийн үед бол бүр илүү генетикийн үед бол илүү их олон шинжтэй болж хүрсэн байна. За энд бол за энэ дэр бичиг байна. За би амаараа хэлчих. Нийтдээ дунджаар бол ерөнхийдөө хүмүүгийн генийн сангийн 60 орчим хувь нь дөрвөлжин буш улаан зуухын буюу төрөлгөн харуулсан булшны соёлоос шууд гаралтай эрэлттэй байна. 20 гаруй хувь нь скип хэлбэрийн тэр дундаа чандман саглын маш хэв шинжтэй ийм группүүд байна. Гапло группүүд байна. За 20 гаруй хувь нь умард хятад хаттын бусад нүүдэлчин группүүд бүлгүүдээс бас гаралтай гэсэн. Ерөнхийдөө ийм одоо 3 компонентээс бүрдсэн энэ генийн сантай байжээ гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн. Энэ одоо Жон нарын дүгнэлт юм бол. За Дамгарт нарын өгүүлдэр бол бас хүмүүчүүдийн генийн сангийн бүрдэлт бол энэ скипчүүдийн үүрэг оролцоо маш чухал байсан гэдгийг бол гэж хэлсэн байна. За манай судлаачд бол бас генетикийн судалгаанд бас хувь нэмрээ оруулж байна. Манай Батсайхан багш, манай Эрдэнэбат эдрийн бичсэн генетикийн багш нартай, их сургуулийн генетикийн багш нартай гэсэн өгүүл байгаа. Энэ дээрээс бол гол дүгнэлтийг нь би тавьсан байна л да. За хүмүүд илэрч байгаа митохондрийн одоо энэ ихэнх тийм үү? ДНК генийн сангийн онцлог их үлсэн өмнөх болон тухайн үеийн түүхэн үлстэй холбоотой гэдэг чинь хүрлийн хожуу үеийн хэрэгсүүр богино хөшөөний соёл болон дөрвөлжин бууштай соёлын тэгштэй генийн сантай хүмүүн нарыг харьцуулан үзэхэд Евразийн зүүн бүсийн гапло групп мэдгэдэггүйц өсөж харин Евразийн баруун бүсийн генийн сан багасах хандлага гарч эхэлжээ гэж байна. Тэгэхээр хүмүүгийн одоо түүхэн явцад энэ генетикийн санд нь бол дорн зүгийн одоо генүүдийн эзлэг хувь хэмжээ нэмэгдээд баруун зүгийнх нь буурсан байсан гэсэн ийм дүгнэлт. За хүрлийн хожуу болон төмрийн төрийн нөөцтэй хусаатны зөв онцлог хусаатны билүүдийн генийн сан тодорхой хэмжээгээр хүмүүд автгаж байгаа нь гарал үүслийн холбоот болохыг харуулж байна. За энэ одоо санаанууд бол тэр Европын, Америкийн судлаачдын гаргасан өргөн төлөөлөлтөө энэ генийн судалгаатай бол яг давхцаж байгаа үндсэндээ нэг юм дүгнэлт төрж. Тэгэхээр бидний ойлгож авах зүйл бол хүмүүчүүд бол генетикийн сангийн хувьд юу гэж олон компоненттой тэр дундаа бол хамгийн чухал байр суурийг нь бол дөрвөлжин буушнаас нэглэсэн байна. Энэ бол археологийн одоо дүгнэлттэй яг нийцэж байгаа дүгнэлт байна. Тэгвэл хүмүүгийн гарал үүсэл бол бас скип буюу одоо чанган саглийнхны магадгүй пацификчүүдийн оролцоо бол бас баггүй хувийг эзэжсэн байна гэсэн ийм одоо чухал дүгнэлт төрж байна. За бас энэ Жон нарын өгүүлдэр бол бас нэг чухал зүйл бол тэр чандман саглийнхнаас гадна сарматуудын генийн одоо хэв шинжтэй группүүд бол хүмүүгийн бүрэлдэхүүнд бол хүчтэй орж ирсэн гэдгийг анх удаа илрүүл тавьсан байна. За энэгээр бол бидний урд өмнө огт төсөөлж байгаагүй ийм дүгнэлтэнд хүрсэн. Сарматууд бол тал нутгийн баруун хагасыг эзэж ирсэн. Хүмүүчүүд бол зүүн хагасыг эзэж ирсэн. Завсартаа бол бас яг шууд ингэж контакт байхгүй юм чинь. Бас завсарт нь өөр одоо овг аймагуд байсан. Гэтэл бол одоо хүмүүгийн генетикийн санд баг 20% хувьд нь бол бас энэ сарматуудын ген орж иж байгаа нь маш сонирхолтой зүйл болсон байнамаа. За одоо монголчуудын юу орё. За тэр бол бас тэр 20 оны сэлд гарсан өгүүлэлтээр гарч байгаа 13 дугаар зууны монголчууд орчин цагийн монголчууд хүртэл хөөгөөд үзэхэд монголчуудын генийн сангийн 60 гаруй хувь нь мөн адилхан дөрвөлжин буш улаан зуух буюу төрөлгөн харуулсан булшны тэр генийн одоо сан баг. Хүмүүст яг адилхан. Тэгэхээр хүмүүгээр дамжаад Монгол дунд зууны монголчууд орчин цагийн хүртэл бол ингээд уламжлагдаад явж байна.
За 20 гаруй хувь нь одоо Хүнүүг Сарматууд Чангамчууд байсан бол дунд зууны үед ороодоход бол 20 гаруй хувь нь алаанчууд болж байна. Алаан гэдэг чинь одоо Кавказын одоо Осетин гэж нэрлэгддэг энэ одоо Иран гаралтай Иран хэлтэй ийм одоо үндэстэн шүү дээ. За энэ бол бас нэлээд их жинтэй хувийг эзэлж байгаа. За бас 20 гаруй хувь нь бол умард хятадын ген байна. За энэ генийг бол тайлбарлах жоохон хэцүү байх. Яа одоо үгдэл тийм болчиход байгаа. Тэгэхээр умард хятадын тэр Китаан зөрчид маш одоо удаан жилийн 300 гаруй жилийн турш умард хятадыг ноёлсон тэр нүүдэлчин хэсгүүдийн ген бас байж болно. Тийм. Энийг ямар нэгэн байдлаар тайлбарлах шаардлагатай байх нь том угсаа гаруулын түүхийн суурин дээр тавьж үзвэл. За тэгээ ерөнхийдөө бол монголчуудын угсаа гаруулын гол үндсэн ноён нуруу бол Хүнүү, Жужаан, Монгол дунд зууны монголчууд ингээд дамжиж хөгжсөн байна гэсэн энэ генетикийн талаас нь үзэж байгаа. За сурвалжийн мэдээ хэрэглэхүүнээр ч гэсэн энэ бол ерөнхийдөө тодорхой байдаг. Жужаан бол Хүнүү Цаамби нарын холимог үндэстэн гэдгийг бол манай Сүхбаатаргай судалгаа бол маш тодорхой гаргаж тавьсан. За Жужааны эзэнт гүрэн мөхсний дараа ч гэсэн зарим хэсэг нь бол татар гэдэг нэрийн доор дунд зууны монголчууд одоо эзэнт гүрнээ байгуулах хүртэл тэр 600 гаруй жил тийм 600 гаруй жилийн турш татар гэдэг нэрээр явж исэн байгаа. Ингээд дараа нь бол монгол гэдэг нэр мандаад эзэн Чингис хааны үед ингээд бол бид нар өнөөдөр монгол гэж нэрлэгдэж явж байгаа. Яг үүндээ бол хэрэг мандааг байсан бол бид нар одоо хүртэл татар гэж нэрлэгдсэн хэрэг байх байсан. Ер нь өнөөдөө бол эзэнт гүрнээс өмнөх үеийн монголчуудыг бол татар гэж нэрлэдэг гэсэн байна. За энэ бол сурвалжийн эрэлтгүүнээр гарч ирж байгаа. За юуны үеийн Жужааны үеийн дараагийн Түрэг уугуурын үеийн генетикийн судалгаа бол дөнгөж эхэлж байгаа. За энэ сэлдэр гарсан өгүүлбэр бол уугуурын үеийн ялангуяа олон довын хэрэглэлтгүүнийг бол нэлээд сайн ашигласан байгаа. Уугуурын үеийн талаар бол ярих одоо анхны Монголын уугуурын үеийн генетикийн судалгаа анхны судалгаа бол энэ болж чадсан. За Хүнүүгийн Түргийн үеийн судалгаа бол тийм өргөн төлөвлөлтөй биш. Оросд бол 2-3 өгүүлбэр гарсан байгаа. Өөр бол онцгой гараагүй. Манай Монголын яг Түргийн үеийн буушны бол хийсэн судалгаа нь одоо хүртэл том сэвэр байна. За энэ судалгаанууд хийгдэх ёстой байх гэж бодож байгаа. За ингээд одоо бүх бүрэн ийм залгаатай болж аваад бүх одоо үеийн төлөвлөлтөй ийм судалгаанууд хийгдсэн дараа бол жинхэнэ утгаараа генетиктээр тулгуурсан одоо монголчуудын угсаа гаруулын түүхийг бичих болцсон бүртнэ гэж бодож байна. Тэгээ эцэст нь бол энэ хүмүүчүүд бол өрөнд орны олон генийн одоо санг нэгтгээд анх одоо монгол гэж хэлж болох энэ генийн одоо үндсэн хэв шинжийг бол тогтоосон байна. За тэрэнд бол дөрвөлжин бошныхын одоо манлайлах үүрэгтэй голлох одоо байр суурьтай 60 гаруй хувийг эзэлж байгаа. За энэ одоо генийн сангийн энэ нэг юм загвар бол яг дунд зууны монголчууд өвлөгдсөн байна. Одоогийн монголчууд руу ингээд амнаад явж байгаа юм. Хүмүүчүүд бол генетикийн хувьд бол удамш 100% бол монголчуудын бол шууд өвгдөгдсөн байжээ гэдэг нь бол энэ ДНК-гийн судалгаа, за мөн археологийн судалгаа бол давхар батлагдж байгаамаа гэсэн ийм дүгнэлт хийгээд яриагаа төгсгөө. Одоо тэгээд асуулт байл харна. За баярлалаа. Сонирхолтой зүйлээс баярлалаа. Зүүмийн сэтгэлдээр ирсэн асуултуудыг дарааллынхаа дагуу асууя. Сүхэ гэж хүн сонирхолтой лекц тавьсан баярлалаа. Ховд аймагт тархсан Хүнүүгийн соёл дурсгалын талаар тэдгээрийн судалгааны талаар асуумаар байна гэсэн. Ховд. За ховдод бол Хүнүүгийн дурсгал нэлээд сайн судлагдсан. Нэг язгууртны оршуулгын газар байгаа энэ Манхан сумын тахилтын отгор гэдэг. За хоёр том дурсгал дээр бол бас жирийн гэдэг буушиндаа судалгаа хийгдсэн. Нэг нь юунд мөнх хайрханд Шумбуулзын бэлчээр гэдэг газарт хийгдсэн, маслах хийгдсэн. Нөгөөх нь Болгон сумын авийн хөрхөн ууланд бол 2-3 хэсэг бүлэг бууш байгаа. Тэн дээр судалгаа хийгдсэн. Ер нь 10 гаруй Хүнүүгийн одоо оршуулгын зохицолборыг бол илрүүлсэн байгаа. Тэгэхээр энэ их чухал бүс нутаг байгаа. Ягаад гэвэл ховдоор дамжаад Шинжаан зүүн гарын хотхор тэгээ цаашдаа тэнгэр уул хүрэх одоо хамгийн чухал зам байгаа юм л да. Тэгэхээр энэ тэнгэр уулын дагуу байсан торгон зам, энэ эртний худалдааны замыг бол Хүнүүчүүд эдийн засаг гадаад геополитикийн хамгийн чухал
бүс нутаг гэж үзчихсэн. Яагаад гэвэл энүүгээр дамжиж одоо бүх 8 арилж явдаг. Энэ замыг хянаж байгаа хүн бол ерөнхийдөө дорн даацд бол оёрхлоо тогтоодог гэсэн. Тийм учраас энэ одоо торгон зам явах зам бүс нутаг нь бол яг ховдоор дамжиж явж исэн байнамаа. Тийм учраас энэ бүс нутгийн өнөөгийн судлаач чухал. За дараагийн асуултыг болормоо асуусан байна. Буган чулууны доод хэсгээр бүслүүртсэн байдаг шүдэн хээний талаар мөн хүмүүн нар Байшингийн ваарн дээврийг пүүзэн буюу дугуй хийгээр чимгэлдэг байсан тухай тайлбарлах боломж байна уу гэнэ. Тийм тэр шүдэн хээ гэдэг нь юу та нөгөө бүснийх нь хээ юм байна. Нилээн түгээмэл тархсан хээ нь бол тэр одоо уулан хээ гэх юм уу тийм ээ. Ингээд яг давлгаасан юм хуц үзтэй юм хийнэ гэдэг. За дээврийн ваар нь бол үндсэндээ 4 үндсэн хээтэй байгаа юм байна. 4 үндсэн хээтэй. Зарим нь бол тухайн цаг үеийн хан улсын ваарны хээтэй нэлээд төстэй. Тэр эвэр хамар угалц хээнүүд байдаг. Гэхдээ хан улсын ваарн дэв нүүр ваарнуудад бас байдгүй юм хээнүүд хүмүүс бас бий. Ялангуяа тэр тэрэлжин дөрвөлжин гэдэг чухал тусгал байдаг. Төв аймгийн Мөнгөн мөрцөн нутагт энэ хэрлэнгийн ихэнх урсгал дагуу байдаг 5 хотын хамгийн хойдолтод байрладаг газар байна. За энд бол нүүр ваарн дээр нь бол хүмүүгийн хааны тамга байдаг. Тэгээ энийг бол би нэг зүнчэн одоо тэр луут хотын хамгийн ихнийх нь болов гэж боддог. Олон луут хотноос нэг нь тэр тэрэлжин дөрвөлжин байжээ гэж бодож байна. За. Цэнд ган тулга гэж хүн 2 асуулт асуусан байна. Хүрлийн үеийн булш оршуулгаас тэдний бусадтай харилцаж байсныг илтгэх харь соёлын дурсгал хэр олддог вэ? Олддог бол хаанахтай холбогдох дурсгалууд байдаг вэ? Чамдлан сагалийнхан болон за тэрийг дараа нь асууя. За. Бага энэ хүрлийн хөгжингүү хүрлийн үеийн хөрвүүлгэн харуулсан булшнаас жишээлбэл юунууд гисэж байгаа. Тэр өвөр Монголын зүүн хэсэг Хятадын одоо Манжуур хавийн одоо соёлууд өргөн тархсан тэр хүс хэлбэрийн ваарнууд очирдаг байгаа. За бас тэр агат гэд чулуу байдаг. Тэр бол нэлээд бас хол газраас тээвэрж ирдэг юм чулуунууд байгаа. Чулуун сувснууд байгаа. За бас тэр нэг паста гэж хэлээд зуурамгаар хийсэн зүйл бол бас холоос тээвэрж ирдэг байсан юм зүйлүүд байна. Ер нь бол ийм бага овртой өртөг сайн шингэсэн ийм одоо зүйлээ бол хөгжлийн үед арилжааны журмаар гэж яг шууд арилжаалах хүссэн дам явсаар байгаа гэж ирдэг байсан бодол байна. Саяын хүн дахиад асуусан байна. Чандлан сагалийнхан болон физерикийн хооронд ямар уялдаа байна вэ? За энэ хоёр соёл бол яг зэрэгсэн орж исэн хоёр соёл байгаа. Ерөнхийдөө тэр том утгаараа одоо ингээд соёлын англи зүй бол бид нэр бүгдээрээ тэр скиф хэлбэрийн соёл багтдаг. Гэхдээ оршуулгын зам үйл бол нэлээд ялгаатай. Жишээлбэл одоо Чандлан сагалын булшинд бол адуу дагалдуулахгүй байхад Пазирикийн булшинд бол ихт нь бол бүтэн адуу дагалдуулдаг байх жишээтэй тийм ээ. Гэхдээ энэ хоорондоо бол бас харилцаж ирсэн байна. Жишээлбэл Баян-Өлгийн аймгийн Улаан ус сумын Харгантын голгийн газарт малтсан нэг Пазирикийн булшин дотроос яг чандланы ийм зан үйл гараад ирсэн. Нэг булшин дотор 7 хүн оршуулсан байна. Оршуулсан. Гэхдээ бусад бүх шинжээрээ бол энэ яг Пазирик их байхгүй. Одоо жишээлбэл одоо зэл чулуу баруун талдаа босгодог тэр заншил байна. За эргэн тойронд нь бусад булшнууд нь бүгдээрээ Пазирикийн булш. Ингээд нийлээд нэг юм цогцлор болж байгаа. Гэсэн мөртлөө энэ дотор бол чандланы зан үйл гараад ирж байгаа юм. Тэгэхээр бол энэ хоорондоо бол харилцаж ирсэн болох нь харагддаг. Ер нь аль алинд нь бол маш хэмжээгээр байлдааны шархтай хүмүүс, байлдааны шархнаас болж өгсөн хүмүүс их энэ яс их олддог. Чандланы булшнаас тэр Пазирикийн булшнаас тэр. Тэгэхээр энэ цаг үе бол маш их тийм ширүүн тэмцлийн цаг үе байсан болтой байдаг л да. За дараагийн асуулт хүмүүс бас нэлээд асуулт асууж байна. Одоо сүүлийн асуултаа асуугаад илтгэлээ дуусгая. Энэ асуулт нэлээд давтагдсан байна. Түргүүд хүмүүгийн үр сад мөн үү, угсаа гарлал мөн үү гэнэ. Одоо байгаа генетикийн хэрэглэхүүнээс бол түргүүд хүмүүст одоо байхгүй болоод байна да. Байхгүй болоод. Тэгэхээр
Тургууд хаана байсан бэ гэдэг асуулт. Тэгэхээр Хүннүгийн үеийн одоо тэр угсаатнуудын тархалт угсаатны нэгс зэрэгээс харах юм бол хэд хэдэн хувилбар байж болно. Нэгдүгээр динлин гэж байна. Динлинүүд Хүннүгийн баруун талаар нутгалдаг байсан, баруун хойд талаар нутгалдаг байсан. Бас гянгүн гэж нэг байна. Чангүн гэж олон янзаар дууддаг баха. За Орос бичлэгээр би дуудчихлаа гянгүн гэдэг. Гянгүн бол бас Хүннүгийн одоо баруун хойд талаар нутгалж ирсэн үстэй байна. За эдгээр нь бол Хүннү турк угсаатнуудын өвөг дээдс байх магадaltaй юм аа гэж үзэж байна. За нэлийн хэсэг бол бас өсвөн нарыг бол Түргийн өвөг дээдс байж болох юм а гэсэн юм таамаглал төвшүүлжсэн зарим өсвөл. За тэр бол харин батлагдахгүй байгаа л доо. Ер нь өсвөнчүүд бол бас Иран хэлтэй Иран маягийн үйлчлэл байсан болтой юм билээ. Тэгэхээр Динлийн Гянгүн хоёрыг бол хамгийн боломжтой хувилбар гэж бодож За байна. баярлалаа. Одоо дахиад нэг асуулт асуучих. Ноён уулаас гарсан торгон хувцснууд Хүннүчүүд хүчирхэг үед хятадуудын өргөл татварт өгч байсан үед холбогдох уу? Эсвэл Хүннүчүүд оройтон хуваагдаж хятадд хамаарагдах үед холбогдох уу? Тэгээ ноён уул за тэр гол мод 1 2 за бусад энэ томоохон оршуулгын газрууд хаад язгууртны оршуулгын газрууд бүгдээрээ нийтийн тооллын өмнөх 2 дугаар зууны 2 дугаар хагасаас эхлээд нийтийн тооллын 1 дугаар зууны дамсан байна. Тэгэхээр энэ цаг үе бол Хүннү хоёр хуваагдчаад умард үнэн болцоод иргэний дайн болоод Хүннүгийн одоо Хуханы шаниутай хэсэг нь бол хан улсын харьяат болохоо хүлээн зөвшөөрсөн энэ цаг үеэс эхэлж байна. Тэгэхээр энэний хариуд бол тэр нөгөө Хөөцийн шилдэг инх ургийн найрамдлын гэрээ гэдэг юм байгуулдаг. Тэгээд тэр гүнж шагнаж олгодог. За тэгээд дагалдуулаад олон одоо тайган зарцснаар маш хэмжээний эд баялаг өгдөг байсан тэр цаг үетэй холбогдож байгаа юм аа. Энэ язгууртны булшнууд бүгдээрээ Хүннүгийн одоо эзэнт улсын 2 дугаар хагас. Эзэнт улсын ер нь түрүү хагас холбогдох язгууртны булш нэгч болдог. За баярлалаа. Манай цаг бага болохоор өнөөдөр ихтгэлээ ингээд дуусгая. Тэгч Түр Баттаа маш баярлалаа. За баярлалаа. Сонсон хүмүүстээ баярлалаа. Баярлалаа.